Сайн байцгаана уу? Миний би Иргэн сэхийн үндэсний төвийн нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний албаны дарга 2021 оны 4-р сарын 30-нд Хүннөөр авиа компани онгоц мөрөн нисэх буудалд буусан талаар албаны мэдээллийг та бүхэнд хүргье. Тэгээ Хүннөөр авиа компани ММЛ 22 дуудлагатай агаар өвлөг Казахстан улсын Алматын нисэх буудлаас Улаанбаатарын чиглэлд нислэг үйлдсэн. Алматы хотоос 18 цаг Улаанбаатарын цагаар 18 цаг 38 минутанд хөөрч Монгол улсын хилээр Нопус агарын хаалгаар 20 цаг 20 минутанд орж ирж Монголын нислэгийн хөдөлгөөний удирдлагад орсон. За 21 цаг 14 минутанд нисэх баг агарын хөдөлгөөний зорчигчийн бий муудлаа гэсэн мэдээллийг нислэгийн удирдлагч Улаанбаатарт буух үед эмнэлгийн яралтай тусламж холбогдох бэлтгэлийг хангана уу гэсэн мэдээллийг өгсөн байгаа. За Улаанбаатарт буух тооцоо цаг нь 22 цаг 08 минут байсан. За 2 минутын дараа 21 цаг 16 минутанд нисэх баг зорчигчийн бий улан муудаж ухаалалтаа мөрөн нисэх буудал буух боломжтой юу? Мөрөн нисэх буудалд эмнэлгийн түргэн тусламж хүлээж авах боломж байна уу гэдэг лавлагыг нислэгийн удирдлагчд өгсөн. За нислэгийн удирдлагч мөрөн нисэх буудлын нислэгийн удирдлагч холбогдох хүмүүстэй холбоо барьж эмнэлгийн дурсамж байгаа гэдэг мэдээллийг нисэх багт өгсөний дагуу нисэх баг мөрөн нисэх буудалд буух шийдвэрийг гаргасан. Мөрөн нисэх буудалд агарын өглөг 21 цаг 39 минутанд буусан. За тэнд биеийн байдал муутсан зорчигчд эмнэлгийн яралтай тусламж үзүүлж анхны тусламжийг үзүүлсэн байгаа. Иргэний нисхийн үйл ажиллагааны үндсэн шаардлага зарчим бол нисхийн аюулгүй ажиллагаа, аюулгүй байдлыг хангах явдлууд гэдэг. За аюулгүй ажиллагааны гол тодорхойлолт бол агарын тээврийн зорчигчийн амьнас, эрүүл мэндэд аюул занд учруулахгүй байх, түүнээс хамгаалагдсан байх. Энэ хангалтын үйл ажиллагаа юм аа. За үүний дагуу агарын хөлгийг хөөргөх, буух шийдвэрийг нисэх багийн дарга хууль тогтоомжийн дагуу гаргадаг. Харин нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний байгууллага бол уг агарын өвлөгт яаралтай тусламж үзүүлэх газрын хангалт үйлчилгээнүүдийг бэлэн байлгах мэдээлх ийм үүргийг хэрэгжүүлдэг юм аа. За зорчигчд яаралтай тусламжийг үзүүлснээр эмчийн баг мөн онцгой байдлынхантай ярилцаж үзлэг хийгээд Улаанбаатар хот руу цааш нислэгийг үргэлжлүүлж хүргэх шийдэг гаргасан байна. За ингэснээр ММЛ 22 дуудлагатай агарын өвлөг мөрөн хотоос хөрч Улаанбаатар хотод 00:00 цагт буусан. За энэ үйл ажиллагаа бол иргэн сэхийн хууль тогтоомж дүрм журамд заагдсан дүрмжлэгдсэн үйл ажиллагаа. Ямар нэгэн ослын буулт биш, бие түрүүнд өртсөн яаравчлалын 2-р эренбийн тохиолдол болно. За та бүхэн цагийн анзаарч байгаа бол Улаанбаатар хотод 22:08 буух байсан. За мөрөн хотод бол 21 цаг 39 минутад бууж яаралтай тусламжийг үзүүлж бас магадгүй зорчигчийн амнаас эрүүл мэндийг бас хамгаалахад шаардлагатай арга хэмжээг ингэж авч хэрэгжүүлсэн болно.